Газар дээр ганцхан ах Батчулуун алтан дэлхийд ирсэн баярт өдөр, төрсөн өдрийн баярын мэндийг танд хүргэе гэж хүндэтгэсэн дүү Болормаагаас нь гэсэн хүндэтгэл бэлэглэгээс нэгэн зориулан уламжлалаар ахаар залгаж байгаа. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан зусч байна уу та? Сайн байна уу? Сайн, Батчулуун ах мөн үү? Мөн бай. За, танд өнөөдрийн онцгой сайхан өдрөөр оршилон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баярт өдөр, төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. Аа, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Одоохондоо алга л байна. За, хамгаа сайртай газар дээр ганц сайхан ахдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Уул шиг нөмөртэй, уучуу сайхан сэтгэлтэй, аавын удмыг залгамжлагч, ард минь түшиг тулгуур болсон ах минь ээ. Дүү биднээс хариу нэхээгүй ядарч байна гэж гомдол нэхээгүй, унаж бүдэрч явхад үргэлж дэргэд түшиж тулж явдаг ах минь та бидэндээ энэ орчлонгийн хамгийн сайн сайхныг хүссэн хамаг л хэрэг хангар сайхан бахархал минь биш үү аха. Дүүдэн сайхан ерөөсөн дүүрэн явхаа та минь юм шүү. Гэр бүлд наз жаргал дөрөв амжилт бүтээлийн дээдийг хүндэтгэн таньдан хүсэн ерөөе. Ахыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Таньдан хязгааргүй ихээр хайртай шүү аха. Эрүүл саруул байж урт насалж удаан жаргаж урт удаан бид бүхэндээ сургаалан хайрладаж урт удаан бидэндээ харагдаж яваарай. Ахтан хайртай газар дээр ганцхан хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Болормаагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай эрхэм дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчид сонсъё. За, төрсөн өдрийн мэндчилгээ дэвшүүлсэн баярлалаа. Урт насалж удаан жаргаарай л гэж өрөөе. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд дүү нь ахдаа нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, хайртай ахдаа эргэлүүлж нялгаруулан эвийлэн хаялдаг гэж энхний сэтгэлдэн дүүгэн хайрладаг ах минь. Хорвоогийн олон аашнаас дүүгэн хамгаалж халахалдаг хоёрхон үгээр ухаарал хайрладаг миний л ах. Зэмлэхэд танд дүүн дуртай. Зэмлүүл жимээх ахтай байх дэндүү сайхан унаж алдахад минь ухааруулдаг орчлонд хадсуусан миний түшиг ах минь. Мишиж нэх ноён оргил миний л ах. Ахын тухай шүлэг тийм олон байдаггүй ч ачлал таны минь сайхныг амьдрал хөөрөн хэлээдэг болохоор тэр биз. Хайртай шиг үдэг үгийг үргэлж хэлдэггүй ч харцны тань дулаан элчнээс мэдэрдэг юм шүү. Хамгаас хайртай ахдаа хан хорвоод мэндэлсэн хамгаас эрхэм баярт өдөр төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү ахдаа. Аавын хайраар ачилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Тийм ээ, би ахтай. Тэр хүний энгэрээс аавын үнэр үнэртдэг. Энэ хүн миний түшиг тулгуур, тулгууртай байхад дүүн тэмцэнэ. Туждаан байхад зовлонгоос чимээхгүй. Аз эз тосог яадаг юм. Ард асаалтай танк байхад яах юм? Эвийг нь олоод ахыгаа өхөөрдөөд байхад энэ амьдралд энгэрт нь багтаад болчихдог юм даа. Ийм л хийморь, ийм л дүүрэн жавхаа. Энэ л амьдралын бахархал минь та минь юм шүү. Хайртай ах даа. Хязгааргүй ихээр хайртай. Урд нас удаан жаргал энэ ертөнцийн тэтгэрдэгч дүүрэн бүхнийг тандаа амьдрал хайртай бүхэнд нь хүсье. За, сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та минь баяртай. За, мэндчилгээтэй амжилт өгсөн та бүхэндээ ажилд амжилт хүсье. За, галала танд. За, тэгээ сайхан бүхний дээдийг эрхэмцэг ахтан хүндэтгэн хүсч сэтгэлийн төрлөг мялаасан үргэлж бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон эрхэмсэг дүүд нь болон дүүгийнхний гэр бүл амьдрал дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн ерөөн хүсье.